хончны зүрх сэтгэл. Үзэгч та зохиолч пастор Рожер Барьерийн 7 хоног бүр хүргэх хончны зүрх сэтгэл нэвтрүүлгийг үзэх гэж байна. Таны Есүс Христтэй харилцах харилцаа ямар байдгав? Энэ харилцаагаа та хол, ойр, эсвэл халуун дотно гэж тодорхойлох уу? Сүнслэг өсөлтийн талаар олончил судалж байгаа доктор Рожер Барьер энэ тусгай цоврол хичээлээр дамжуулан ертөнцийн эзнийг танихын мөн чанар болон сүнсээр төлөвшсөн ертөнцийн эзний хүн болох тухай заах юм аа. Хэрэг та энэ хичээлийн аль нэг хэсгийг үзэж чадалгүй өнгөрчихвөл өнөөдрийн хичээлийг болон Eagle телевизийн библи судлалын бусад материалуудыг Eagle дундуур зураас TVC-г MN вебсайтнаас татан авч сүнсээрээ өсөн дэвжигтээ ашиглах боломжтой. Доктор Рожер Барьер 35 дахь жилдээ Саутерн Балтист сумын пастраар ажиллаж байна. Тэрээр эхнэр жүлийнхаа хамт сүнслэг өсөлт, дотн байдлын талаар байнга семинар хийдэг. Хамгийн сүүлд тэд Улаанбаатар хотод Христийн сумын пасторуд болон ертөнцийн эзэнд үйлчилдэг бусад хүмүүст зориулан сургалт явуулсан юм. Одоо бүгдээрээ доктор Барьерийн зах сүнсний өсөлтийн зарчмууд нэртэй хичээлд анхаарлаа хандуулцгаая. Баг байхад нь хүүхдүүдэд унтуулах ямар хэцүү байсныг та санаж байна уу? Ядраад гэртээ эрэхтэй магадгүй та хүүхэд маань бушуухан орондоо ороод намайг 50 байлгаа сайл гэж хүсдэг байсан байхаа. Гэтэл 7 цаг 8 цаг болдог. Хүүхдүүд харин унтахгүй яадаг үлээ. Таны 5 настай бяцхан хүүхэд Аава, хувцсны шүүгэнд мангас байна. Орондоогоор матар байна гэсээр ирдэг. Тэр үед та яаснаа сандгүй, магадгүй алгадуулахаас өмнө одоохон орлуугаа яв гэсэн байх л да. Энэ хүүхдийг жаахан сахилгажуулахгүй бол болох юм байжээ гэж бодоод одоохон орлуугаа яв гэдэг байсан байхаа. Гэтэл таны хүүхэд 10 минут болов уу үгүй юу л аава, хувцсны шүүгэнд мангас байна, орондоогоор матар байна, би айгаад байна штэ гэсэр эргээд ирдэг. Дөнгөж 5-6 настайд л ийм дуулуургүй байгаа юм чинь өсвөр насандаа ер нь яах болоо гэж бодоод орлуугаа яв гэж та хүүхдээ зандардаг байсан уу? Гэтэл 5 минутын дараа хүүхдээ дахиад л эргээд ирэхэд та яаснаа сандгүй. Та хүүхдээ өвөр дээрээ аваад хүүмэн айх хэрэггүй гээд хүүхдээсээ орондоор ч ус байгаа юм уу гэж асуухад тэр үгүй гэж хариулна. Орондоор ч ус байхгүй юм бол яаж матар байх вдэ? Матар ч усанд амьдрдаг амт шүү дээ. Аав нь бас оройжонгоо хаалганаасаа нүд салгалгүй ширтлээ. Мангас орж ирсэн бол хархал байсан шүү дээ. Ямар ч л мангас хараагүй болохоор шүүгэнд мангас байхгүй гэж хэлэхэд таны хүүхэд нэрэ тийм штэ аава, орондоор ямар ч матар, шүүгэнд ямар ч мангас байхгүй юм байна. Баярлалаа танд гээд өөрөө орлуугаа яваад өгсөн үү? Мэдээж үгүй шүү дээ. Амьдрал дээр ийм байдгүй. Харин та яасан бэ гэвэл хүүхдээ хөтлөөд унтлагын өрөөнд аваачиж оронд нь хөвтүүлээд эргээд унтан унттал нь хүүгэн тайвшруулах үгс хэлж тэрнтэйгээ ярьж толгойг нийлж хүүхдээ аргадж эргүүлээд унтуулдаг байсан шүү дээ. Тэгдэг байсан байхаа гэж би бодож байна. Харин таны хүүхэд яагаад ингэдэг тухай та ер нь бодож байсан уу? Энэ хүүхэд зүгээр л дуулуургүй загнаж байна. Түүнийг сахилгажуулах хэрэгтэй гэвэл буруу хэрэг болно. Асуудлын гол нь үүнд байгаа юм бишээ гэж та ер нь бодож байсан уу? Таны хүүхэд ганцаардсан л хамаг асуудал байгаа юм. Хэрвээ та сайн бодож үзэлгүйгээр чи чинь яасан үгэнд ордог хүүхдвэ? Чамайг нэг сайн сургаад өгье гэх юм бол та хүүхдийнхээ тухай ямар ч ойлголтгүй байна гэсэн үг. Жаахан хүүхдүүд ч гэсэн хүн л юм болохоор гэм хийдэг. А бас жаахан гэлтгүй ганцаарддаг. Хүүхдүүд ингэж ирэх нь ихэнхдээ тэдний дуулуургүй байдлаас биш. Харин маш их ганцаардснаас нь болдөг юм. Аа би таныг санаад байна гэж хэлэхэд тэд хитрхи балчирддаг. Тийм ч болохоор аава, орондоор матар байна, шүүгэнд мангас байна гэж тэд хэлдэг. Хүүхдүүд маань биднийг санаж байгаагаан ингэж л илэрхийлдэг юм. Жули бид хоёр олон жилийн өмнө нэг зүйлийг ойлгосон юм. Хүүхдүүдтэйгээ цагийг хамт өнгөрөөсөн өдөр тэд маань бараг босч ирэлгүйгээр шөндөө маш сайн унтдаг байлаа. Харин аав нь өглөөний цайн дээр, ээж нь өдрийн хоолн дээр байгаагүй. Өдөржингөө завгүй байгаад хүүхдүүдтэйгээ бараг цаг өнгөрүүлээгүй өдөр шөн байн байн хүүхдүүд маань сэрж
Аава, орон доор матар байна, шүүгээн дотор мангас байна гэдэг байсан юм. Ингэж л хүүхдүүд маань, аава, би таныг санаж байна. Өглөөний цайн дээр та байгаагүй. Оройны хоолн дээр ч бас байгаагүй. Та оройжин гол уулзалттай байсан. Би бүхэл өдрийн турш таныг харсангүй. Аава, та надад хэрэгтэй байна. Би таныг санаж байна гэдгэн хэлдэг байна. ертөнцийн эзэн Адамыг ямар нэг юм дутагддгаар бүтээсэнд нэг учир байгаа гэж та бодож байсан уу? Тэр бидний дотор цөмийн станд суйрлуулад биднийг хизээч хоол иддэггүйгээр бүтээж чадах байсан шүү дээ. Харин үүний оронд ертөнцийн эзэн биднийг хоорондоо холбоотой байж, би биенээ хайрласаа гэсэндэ бидэнд хэрэгцээг өгсөн юм. Их хүн дөнгөж төрсөн хүүхэдтэй, за миний хүү, энэ жихвч чинь байна. Дүүрхээр нь сольчхоорой, энэ хүүхдийн хоол чинь байна, өлсөхөөрөө идээрэй. Нойр чинь хөрвөл тэр орон дээр унтаарай гэж хэлдэггүй биз дээ. Бидэнд бүгдээрэнд мань хэрэгцээ байдаг. Есүст хүртэл хэрэгцээ байсан шүү дээ. Есүс цовдлогдохынхаа өмнө, Аава, үүнийг надаас холдуулах арга зам байгаа бол та намайг ингэж өгөхийг бүү зөвшөөрөөч гэж духнаасаа цус туслуулан байж гуйсан байдаг. Есүс тэр үед хэнийг дагуулж явсан бэ? Хамгийн сайн найз болох Петр, Яхов, Йоган гурийг дагуулж явсан. Есүс тэд нараас намайг ертөнцийн эзнээс гуйж байхад минь нэг цагч гисэн надтай хамт байгаа ч гэж гуйсан. ертөнцийн эзэн тэр шөн Петр, Яхов, Йоган гурвийг Есүстэй хамт байж түүнийг тайтгаруулаасай гэж хүссэн боловч тэд Есүсийг тайтгаруулж чадсан уу? Чадаагүй. Тэгэхэд Есүсийг тайтгаруулахын тулд ертөнцийн эзэн хэнийг илгээсэн бэ? Тэнгэр элч нарыг илгээсэн. Есүст хэрэгцээ байсныг өөр нэг жишээнээс харж болно. Совдлуулахаас 7 хоногийн өмнө Есүс Март, Лазар нарын гэрт очдог. Израилийн хамгийн шилдэг тогооч хэн байсан бэ? Мэдээж Март. Есүс ямар учраас энэ дэлхийд ирснийг хэн хамгийн сайн мэдэж байсан бэ? Маар мэдэж байсан. Есүс хэн дээр гайхамшиг харуулсан бэ? Лазарыг амьлуулж гайхамшиг үйлдсэн. Загалмаа дээр цовдлуулахаа мэдэж байсан бол та Маар, Март, Лазар нартай хамтдаа цаг өнгөрүүлэхийг хүсэхгүй байсан гэж юу? Уулын орой дээр ертөнцийн эзний алдар Есүс дээр бууж ирэхэд мөшөөх илгах нар, мөшөөх илгах хоёр Есүсийн дэргэд зогсож байсан шүү дээ. Тэгэхэд Есүс уул руу ганцаараа явсан уу? Үгүй. Петр, Яхов, Иоган гурвыг дагуулж явсан. Харин тэд Есүсийг ойлгосон уу? Есүстэй хамт баярлсан уу? Үгүй. Петр маш тэнэг зүйл хэлдэг. Олон хүн ирж таныг харахын тулд энд асар барья гэж Петр хэлдэг. Мөнхөг Петр ертөнцийн эзэн юу гэж хэлдэг билээ? Петрэ, дуугавай, энэ бол миний хүү. Хүнийг сонс гэж хэлдэг. Эдгээр тохиолдлуудад Есүс хэрэгцээгээ илэрхийлснийг бид харж байна. Тэрээр биднийг ч гэсэн хэрэгцээгээ илэрхийлээсэй гэж хүсдэг болов. Дагалдагчтайгаа барьсан сүлийн зогийг санацгаая. Есүс загалмаа дээр цовдлогдохынхаа өмнө дагалдагч нартайгаа тал хувааж иддэг. Дараа нь Есүс тэдний хөлийг угаадаг. Петрийн ээлж ирэхэд тэрээр Есүс, их эзэн минь, та биш харин би таны хөлийг угаах ёстой биш үү гэхэд Есүс түүнд маш ер бусын байдлаар хариулж, чи надаар хөлөө угаалахыг зөвшөөрөөгүй цагт чи миний дагалдагч байж чадахгүй, чи минийх байж чадахгүй гэж хэлдэг. Есүс Петрт яагаад ингэж ширүүлсэн юм болоо гэж би үргэлж гайхдаг байсан. Харин Есүс Петрийг нэг үнэн зүйлийг мэдээсэй гэж хүссэн. Чи миний дагалдагч байхад суралцмаар байгаа бол намайг чамд үйлчлэхийг зөвшөөр, чиний хэрэгцээг хангахыг зөвшөөр. Би биенийхээ хэрэгцээг хангах хамгийн сайн газар бол гэр орон маань гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Би биенийхээ хэрэгцээг хангах хамгийн сайн газар бол гэр орон маань гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Олон удаа бид сүмийн хүмүүсийн хэрэгцээг хангахын төлөө завгүй явсаар эхнэр хүүхдүүдийн хэрэгцээг орхигдуулдаг. Есүс сайн мэдээ тараах тухай ярихдаа эхлээд Иерусалим, дараа нь Юудэ, тэгээд Шамрон, дараа нь Дэлхийн хязгаар хүртэл гэсэн байдаг. Таны эхнэр бол
таны Ерүсэлийн, таны хүүхдүүд таны Ивдэ вэж болох уу? Өөрийн Ерүсэлийн Ивдэг хайрлаж сураагүй цагт ертөнцийн эзэн танаар дэлхийг хайрлуулах бодолгүй ээж болно шүү дээ. Эхнэр хүүхдүүдэн хайрлаж эхэлснээрэн бид дэлхийг хайрлахад суралцж байна гэсэн үг юм. Жули бид хоёр энэнийг нилээд сүйд ойлгосон. Бид сүмийн хүмүүсийн төлөө санаа тавин маш их завгүй байдаг байсан болохоор хүүхдүүдтэйгээ хангалттай цаг өнгөрөөдгүй байдаг байлаа. Харин нэгэн тохиолдлоос хойш хүүхдүүд маань нэгдүгээрт байх ёстой юм байна гэдгийг бид чин сэтгэлээсээ ойлгосон юм. Хамгийн том охин Бриана маань хизээч тийм юм, ийм юм хэрэгтэй гэдэггүй дуу цоотой маш сайн охин байсан юм. Рожер бид хоёр маш завгүй байдаг байлаа. Докторийн зэрэг хамгаалах гээд сүм дээрээ ажиллаад маш завгүй байдаг байлаа. Нэг удаа гэрээсээ хол Америкийн хойд хэсэгт концерт тоглоод явж байхад минь гэрээс маань уцацсан юм. Бидний амьдардаг хот гимт хэргийн үзүүлэлтээр Америкта дээгүр ордог бөгөөд охиныг маань тоглоомын талбай дээр байхад машинтай хүмүүс буудсан гэж надад утсаар хэлсэн юм. Нэг бүтэн өдөр хагас болж ийж би гэртээ очиж Брианага зүгээр байгааг мэдэж үлээ.